2000 гаруй 9 оноос эхлэн Дархан Уул аймагт Дэлхийн зүүн олон улсын байгууллага хүүхдийн төлөөх орон нутгийн төслийг аймгийн засаг даргын тамгын газартай хамтран захын гэр хорооллын эрсдэлт нөхцөлд амьдарч байгаа хүүхдүүдийн хөгжил хамгааллыг сайжруулах чиглэлээр хэрэгжүүлж эхэлсэн. Цагийн байдалтай холбогдуулан тус төслийн багийнхан эрсдэлт нөхцөлд амьдарч байгаа 100 өрхийн 340 гаруй хүүхдүүдэд хүнсний бүтээгдэхүүнийг 2 чиглэлд хуваагдан хүргэж өгчээ. Төслийг хэрэгжүүлэх баг гээд аймгийн засаг даргын тамгын газрын дараа гаргалуулсан багийн хамт олонтойгоос ирж байгаа дэрс төлөвчлөлд амжирж байгаа нийт одоо 100 өрхүүдэд бол хүнсний тэжээллек хоол хүнсийг тараах одоо нийлүүлэх арга хэмжээ зохион байгуулж байгаа. Тэгээ энэ бол яг улсын хэмжээнд коронавирус гарсантай холбоотойгоор уул цэцэрлэгийн хөлөөр олон нийтийн үйл ажиллагаа хэсэгтэй холбоотойгоор үдийн цаг хөтөлбөр нь хаосжилж байгаа. За өдрийн бүтэн өдрийг бол хүүхдүүд гэртэ өнгөрөөж байгаа. Энэ үеүүдэд бол яг хүүхдүүдийн аюулгүй орчин хэрэг үү гэж, за коронавирусын сэргийлэг дархлаад байгаа бол хүмүүсийг эсэргүүцэд өгч чадчихна гэдэг зүйлүүдийг бас бид нар хилцүүлэг хийсний үр дүндээ бол эрхлөгчлөлт амжирж байгаа. Захын гэр бүлийн 100 өрхийг сонгоцсон. Өнөөдөр бол ингээд өрхийг тараагаад явж байна. Энийг үрхэд бол 100 гаруй мянга төгрөгийн одоо хүнсний тусламжийг үзүүлж байгаа 25 айлгуур 5 айл тос гэх мэт яг одоо ахгүй хэрэглэн зориулсан хүнсний тусламжийг бол үзүүлж явж байна. Коронавирусын өвчлөлөөс үрдчлэн сэргийлэх ажлын хүрээнд улсын хэмжээнд ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгүүдийн үйл ажиллагааг зогсоосон. Энэ үед гэртэ байгаа хүүхэд багчуудад ийхүү тэжээлэл хүнсний бүтээгдэхүүнийг тарааж байгаад иргэд баяртай байсан юм аа.